Дэлхийн 2 дугаар дайнд тусаа 7 жил өнгөрсөн байлаа. Улаанбаатар хотод давхар барилга өргөдөж, дэлгүүр хоршоонд цагаан гурил, чихэр жимс, торог дурдсан голцоод үрч, хүмүүсийн ажил амьдрал сайжирч, 5 жилийн төлөвлөгөөний биелэлтийн тухай сонин хэвлэл дүүрэн бичигдэж байх тэр л үед оюу мэндэлсэн билээ. Энэ бол 1952 он байсан юм аа. Би энэ 63 онд театр байгуулагдсанаас хойш миний ганц мөрөөдөл бол одоо энэ сонгодог урлагийн ойрглол болсон хунтур гэдэг балетийг би тавихын сэнгэн их хүсэл байсан л да. Тэгээд 10 жил энэ бэлтгэл хийсэн л дээ. Одоо бэлтгэл гэдэг маань үхтээр би хуучин хүмүүдийн тавьсан янз янзын тавилтнуудыг олон үзсэн. За мөн төвчлэг одоо жижиг жижиг хэсгүүдээс нь одоо хаан дэндээ тавьж байсан. Над нэг л юм дутаад байсан. Тэр Одет Оделия тоглодог тийм сайхан гартай, тийм одоо хүн бол чадхаар тийм жижигч нь одоо над ерөөс алдахгүй яваад байсан байхгүй. Тэгсэн 1972 онд Ленинградын вагоны нэрмжит балетны сургуулийг хэдэн хүүхдүүд өгчсэн. Тэр дотор манай оюун нарсан. Тэгэл ингээд харсан чинь ерөөс л тэр чигээр л над одоо гарна хүн харагдаад. Энэ бүх юм. Тэгээд за энэ шил одоо хонтурч одоо яг тавьдаг цаг боллоо гээл. Тэгээд энэ шил бас өмнө одоо тэр чин сургууль төгссөн хөөч чин шууд балетын жүжигчин болчихгүй шүү дээ. Бас нэг юмний жүжигчийн гол дүр тоглоулж сургууль болох бэлтгэл болох юмар хийхин тулд 1973 онд чулууны хөгжим уран хасгч балет хийсэн. Энний хандармаа гэдэг гол дүрт нь юунагаа тоглууллаа. За тэгсэн чинь ерөөсөө Тэр Монгол жүжиг тоглоход ч над ерөөсөө би одоо нэг өөр их амьдралын дагуу харагдлаа хүн харагдаад ерөөсөө тэр жүжигийг бол гол дүрийг бол маш сайхан тоглосон. За ингээ 1975 онд одоо хүнд тураа тавьж эхэлсэн. Оюунаагаа аваад ингээ тавьсан. Тэр би бол өн буруу хараагүй юм байлээ. Үнэхээр одоо тэр оюунаа бол үнэхээр балетний жүжигч юм. Одоо ер нь хосгоо гэж хэлэх нь ч үгүй юм. Ер нь одоо их ховор жижигч ин гэдэг нь харагдсан л да. Оросын сонгодог хөгжмийн зохиолч Пётр Ильич Чайковский энэ балетийн хөгжмийг бичиж дэлхий сонсож лав бүтэн 100 жил өнгөрсөн биз. Оюун үнэхээр бүжгийн жижигчийн төлөө төрсөн бяцхан хүн байсан бизээ. Хожим тэгж бодогддог. Энэ бяцхан хүн үд сэдвэн дэлгээгүй байхдаа амьдралын хатуу зовлон амьдсан. Төрсөн 2 дүү хайр тейж лам сүрэнгээ алдсан бяцхан охин хотын 40 мянгатын нэгэн байранд эмэг их гаваа өвөө жамсрангийнхаа гар дээр өссөн. Бяцхан хунгийн үдсэд гүйцэд урах яагаад ч үйлсэн үе. 23 дугаар сургуулийн жирийн нэг ангид суралцаж ангийнхаа охид хөвгүүтэй шуугилдаж бужигналцсаар нэг л мэтгэд 64 онтой золгож охин 12 нас хүрсэн байлаа. Оюун бяцхан далавчаад илгэж дүүлэн нисэх цаг тун ойрхон өссөн байсан да. Нисэн утсан амьдралын дурсамж үлдсэн хүмүүсийн сэтгэлд гэрэл гэгээтэй хоногшхон бий. Тэр үед Ленинград гэж байсан. Одоогоор Санкт-Петербург гэдэг бүжгийн хамгийн том сургуульд нь суралцж 11 наснаасаа эхэлж битээр одоо урлагийн анхны их замынхаа дөрөв тавьжсэн.
анх тэр гал тэргийн цуугаал ингээл яваад ясан чинь тэр үед чинь нөгөө паравоз гэж яВДг гэсэн. Галдаг нүүрсээр. Тэгэл замдаа явж байгаа л ингээл сонх монхор хүүхд юм чинь харах болол ингээл сонхоор шагаж хараал ингээвчтэй. Нүүр мөр нь харгалцсан. Тэгэл нэг тиймэрхүү нэг үг юм л дурсагддаг. Тэгээд биднээс эхний жил явхдаа бас нэг их пересатактай тийм богоон сулгац юм шиг байна. Тэгээд нэг нэг том том чумдаа нуттай нэг хувцсан үсээ их хэцэг нь хийж өгөл. Тэгэл пересат хийгээл явхдаа манай сэмждэгэр нэг багш байсан. Дагуулаад явна. Тэгэл цөмөрөө хүн болгон чумдаа унжинаа барайл гэдэл их жоохон байсан мэдгэж юм. Газар бараг чирээл гэж юм. Чумдаа нь чирээл. Би л агаад байсан. Төрөөс эхлэхэд одоо бид нэр аруулаа явж исэн 5 хэрэгтэй 5 эмэгтэй. А энэ дотроос бол одоо хамгийн одоо авиас нь төрөөс илэрсэн өмнө нь манай оюун. Яагаад гэвэл бид хоёр 8 жил сурцгатаа сургууль төсөхөөс өмнө одоо сургуулийн концертанд орж исэн. А маскот болсон бас бүжгийн юунд тэмцээнд орж исэн. Ийм учраас оюуны талаар ярихад бол надад их сайхан байна. Ленинград очиод анхны сэтгэл нэг өглөө нь босоод ингээл харсан. Нэг мантай газар байсан. Нөгөө нэг юм чиглүүр амьсгалтай. Тэгээд өглөөдөө дандаа их ман өөрдөг. Том тэнгисийн хажуу тэгээд том том гол молтой тийм газар. Тэгэл тэр л их сонин санагдсан. Их сод. Тэгээд орс хэл мэдгүй хүмүүстэй шууд франц хэл заагаад эхэлсэн. Тэгээд тэрэн дээр би яг сандгийн анх ингээл франц хэлний багш орж ирж өгнөөс хичээл заагаад ингэсэн чи. Тэгээд францаараа ярьсан байхгүй. Тэгтэр зэрэг тэр францаар ярьж байгаа хүн нь бол Монгол хүмүүстэй шилэн их сонин сонсгсон хүн. Уншаач юм сэтгэлний. Тэгэл цөмөр ангиар имэйлдэл. Тэгсэн чи сүулдэ багшаа уурлуулад Тэгэд энийхээ хэлсэн. Ер нь сурах хэстэн байна гэдэг. Встали, девочки. Первая позиция. Головка налево. Пожалуйста, музыка. На раз ручка в первой позиции. На два ручка открыта. Все. Голову повернули прямо. Ленинград хотын бүжгийн эрдмийн донд сургуулна.